6 настай хүүхдийг 3 цагийн дотор өсгийн цээжлүүлнэ гэсэн. Нээрээ 6 настай хүүхэд, 5 настай хүүхэд 3 цагийн дотор 35 өсөг цээжлэх боломжтой юу? За 3 цагт 35 өсөх сурах тухайд би бас нэг жижиг нууц задлыг гэж бодож байна л да. Яг 3 цагт ч бас сурдгүй маа. За. Ер нь нэг эхний хичээлийн эхний орлого бол 30 минут байдаг байхгүй юу? Тэгээ ер нь анхаарал төвлөрөлт сайтай, багшийн яриаг одоо сайн анхаарч сонсч чаддаг, ерөнхийдөө нөгөө суралцсан суурь чадвар сайтай хүүхдүүд бол 30 минутанд сурдаг. Пөөх. Тийм. Тэгээд тухайн ангид одоо юу гэдгийг 10 хүүхэд ирсэн бол тэр 10 хүүхдээс ер нь 2-3 хүүхэд. За ер нь заримдаа баг 4-5 хүүхэд нь эхний 30 минутанд сурчдаг. За тэгээд үлдсэн одоо хугацаанд нөгөө хүүхдүүдтэйгээ илүү ажилтдаг ч юм уу те. Тэгж явдаг. Тэгэхээр яг та бүхэн нэг 3 цагт гэхээр богинохан санагдаад байна тийм ээ. 30 минут чинь тэгэхээр ч одоо бүр сайн байцгаана уу сонсогчдоо, сайн байцгаана уу үзэгчтэй Хөгтөнгөр радио хөтөж подкастын ээлжид дугаар эхэлж байна. За сонсогч үзэгч та бүхэн Хөгтөнгөр радиогийн подкастуудыг Хөгтөнгөр радио YouTube сувгаар за харин рилүүдийн YouTube Хөгтөнгөр радио пэйж хуудасаар хүлээн аван үзэх боломжтой. Улаанбаатар хотод 82.9 долгионоор Хөгтөнгөр радиогийн хөтлөгчдийн бэлтгэж байгаа подкастуудыг радио хэлбэрээр сонсох боломжтой юм а. За энэ улирлын эхний зочноо урьсан ярилцахад бэлэн болсон. 9-р сарын 1-нд өхөд ирэхээр хүүхдүүд сургуульд орох гэж байгаа. Тэр дундаа 6 наснууд нь сургуульд орох гэж байгаа хүүхдүүдийн эцэг эхчүүд нэг догтлын хажуугаар баг зэрэг айдас төгшөөр байгаад идэг. За энэ тухай ярилцах юм. Юун тухай вэ гэдгийг зочноо танилцуулаад ирэхээр ойлгомжтой болно. За өнөөдрийн зочин Цэц Эрдэм академийн үүсгэн байгуулагч Бадам Сүрэнтэй ярилцсанаа. Сайн байна уу? Ирсэнд баярлалаа. За сайн байна уу? Баярлалаа. За өнөөдрийн сэдвээ дөнгөж сайн хэлсэн. За 1-р ангийн хөөрхнүүд шууд цэцэрлэгээс сургуульд орлоо. За хүүхэд болгон харьцангуй өөр байдаг болохоор эцэг эхчүүдийн бодол ч гэсэн өөр байгаа болоо. Зарим нэг нь бол мэдгүй хүүхдүүдээ сургуульд орохт нэг айхтар зүдрээгүй тэгсэгээл болцсон ш тэгэлдэг жидэг. За зарим нь бол бүр зүрхэнд нь орцсон тий. За одоо яаж уншуулж бодвол сургана чи давтах уу би давтах уу гэл хөөрх юм болдог штэ. Тэгэхээр хоёулаа энэ 6 настай хүүхдүүдийн сэтгэхийн онцлог нь юу нь ямар байд юм болоо. Одоо ээжүүд аауд бид нарын бодоод идэх шиг маш олон цаг суулгаад яаж сурахгүй л гэдэг дээ. Энэ дээрээ байдаг юм уу? Эсвэл хүүхэд болгонтой өөр харьцах хэрэгтэй юм уу? За ер нь хүүхдийн хөгжлийн үе шатууд байна тийм ээ. За мэдээж ээжийн одоо ихэнх хөвлөгөөс эхлээд хүүхдийн хөгжил эхэлдэг гэж ярьдаг. Ер нь бол сургуульд бэлдэх явц гэхэр маш том сэдв. Олон одоо чиглэлээр би ингээд задлаж ярил. За ямар тач цэцэрлэгт нөгөө тоглодог ихэнх цагтаа тоглоно, намарна, унтна хөвчлэн одоо чөлөөтэй өөрийнхөө тийм ээ тэр үеэс суралцах гэдэг ийм үе рүү шилжиж байгаа үе байхгүй юу? Хүүхдийн үед бол энэ бол нэлээд эмтис өөр шилжилт хийж байгаа л үе гэсэн үг. За энэ үеийг бид нар яг ерөнхийдөө нөгөө өөрсдийн туршлагаараач гэдэг юм уу бидний үед бол нэг сэтгэл зүгийг бэлдэн тий хүүхдийг одоо яаж дасгах уу багшийн талаар ямар мэдээлэл өгөх үү гэдэг юм уу сургуультай танилцуулах уу гэдэг юм баг байдаггүй л шүү дээ тийм ээ. Тэгээ ерөнхийдөө мэдж байгаа дөө гэдэг нэг юм ерөнхий одоо ойлголтоор дагуулаад очдөг. Тэгэл юу гэдэг ихэндээ нэг уйлж байгаа л тэгэл дасаал ингээ явдаг ч гэдэг юм уу. Одоо бол харьцангуй хүмүүс нөгөө хүүхдийнхаа сэтгэл зүг бэлдэнэ гэдэг тал руу. Тэгээ сүүлийн үед нөгөө сэтгэл зүйн шинжилх ухаан сэтгэл судлал гэдэг зүйл манад бас нэлээд хүчтэй орж ирж байгаатай холбоотой юм болов уу гэж харж байгаа. Тэгээд хүүхдийг хамгийн чухал нь за мэдээж тэр хөгжил талаас нь дэмжих бол ойлгомжтой тийм ээ. Хамгийн чухал нь нөгөө сургуультай яарч догдлуулж бэлдэнэ л гэдгийг чухал юм шиг надад санагдаад байгаа юм. Тэрийг одоо юу гэдгийг бид нар өөрсдөө одоо өөрсдийнх нь мэдлэг мэдээлэл тэр нь одоо арай дутмаг байвал яг судлах мэргэжлийн хүнээс нь сонсох тэр зүйл дээр илүү анхаарах нь илүү зөв юм байна л гэж харж байгаа. Эцэг эхчүүд хүүхдүүдийнхээ тухай бичиж байгааг нь сошиалос хараад идэгин. Бас ойр зур найз нөхдийн хүүхдүүд 1-р ангид орсон үсгэлж чаддаггүй, уйлж чаддаггүй. Яах вэ? Одоо бид нар барахаа байлаа. Өөр хүнд хандхаас гэл. Тэгээ танаа Цэц Эрдэм академи ээжүүдийн дунд нэлээд нэртэй. За бас ч гэж баггүй хүмүүс мэддэг ийм академи байгаад байсан. Танаа бас нэг онцлог байна. 6 настай хүүхдийг 3 цагийн дотор уншуулж өсгийн цээжлүүлнэ гэсэн. Нээрээ 6 настай хүүхэд, 5 настай хүүхэд 3 цагийн дотор 35 өсөг
цээжлэх боломжтой юу? За манай сургалтын одоо хөтөлбөрүүд дотроос 3 цагт 35 үсгээ сурах гэдэг хөтөлбөр ер нь бол эцэг эхчүүдийн анхаарлыг их татдаг. Ер нь анх манайх болохоор хүүхдүүдийг нөгөө сургуулийн одоо өмнө арай гүнзгий түвшинд буюу хүүхдийн хөгжил IQ талаас нь илүү бийддэг. За хувийн сургуулиудад хүүхдээ бэлдэж байгаа эцэг эхчүүдэд тусалдаг. Анх тэгж үүсгэн байгуулагдчихсэн 2022 онд. За тэгээд эхэндээ бол мэдээж яг л нөгөө зорж ирсэн цөөн тооны хүүхдүүдтэй яг л өөрөө л ганцаараа л одоо ажилдаг байлаа. За одоо бол манайх 21 салбартай орон нутгуудад, аймагуудад за бас одоо өнгөрсөн жил бид нар Япон улсад салбараа нийсэн бас нэм нэлээд цар хүрээгээ тэлсэн бас дэлхийд байгаа монголчуудад хүүхдүүдтэй хүрэх чиглэлээр ингээд ажиллаж байна. За 3 цагт 35 өсөх сурах тухайд би бас нэг жижиг нууц задлыг гэж бодож байна л да. Яг 3 цагт ч бас сурдгүй маа. За. Ер нь нэг эхний хичээлийн эхний орлого бол 30 минут байдаг байхгүй юу? Тэгээ ер нь анхаарал төвлөрөлт сайтай, багшийн яриаг одоо сайн анхаарч сонсч чаддаг, ерөнхийдөө нөгөө суралцсан суурь чадвар сайтай хүүхдүүд бол 30 минутанд сурдаг. Пүүх. Тийм. Тэгээд тухайн ангид одоо юу гэдгийг 10 хүүхэд ирсэн бол тэр 10 хүүхдээс ер нь 2-3 хүүхэд. За ер нь заримдаа баг 4-5 хүүхэд нь эхний 30 минутанд сурчдаг. За тэгээд үлдсэн одоо хугацаанд нөгөө хүүхдүүдтэйгээ илүү ажилтдаг ч юм уу те. Тэгж явдаг. Тэгэхээр яг та бүхэн нөгөө 3 цагт тэгэхээр богинохан санагдаад байна тийм ээ. 30 минут чинь тэгэхээр чи одоо бүр тэгэхээр одоо юу гэдгийг тэрнийг бид нар маш олон байдлаар туршиж үзсэн. Тэгээд 6 настай ч биш манайх 4 настайгаас эхэлж авдаг. 4 настай, 5 настай, 6 настай гэж. За тэрнээс дээшээ 7 настай ч юм уу гадаадад байж байгаа тэрсэн ч юм уу те. Тэр хүүхдүүдэд бол нээлттэй. За мэдээж бидний одоо Цэцэрдэм академийн үндсэн зорилго алсын хараа нь юу бэ нүг гэхээр хүмүүс яах вэ? Богино хугацаанд 35 үсэг цээжлүүлэх ач холбогдол нь юу байгаа юм бэ гэдээ асуугаад идэв байхгүй юу? Тэгэхээр би бүр анх одоо энэ хөтөлбөрийн санааг за манай хүү одоо 14-тэй. Тэгээ хүүгээ 4 настай байхад нь анх яг уламжлалт дараагаар одоо өөрийнхөө багш одоо хүүхдүүдэд заадаг аргаар ингээ заасан чинь сонирхохгүй байсан байхгүй юу? Ерөөсөө. Тэгэхээр нарай өөр аргаар одоо манай академи дээр хэрэгжиж байгаа манай үндсэн хөтөлбөр одоо энэ үндсэн аргаараа яг анх одоо оролдож туршиж үзсэн чинь яг л 30 минутанд хийжилсэн. Тэгээ тэрнийгээ цааш нь үргэлжлүүлээд 7 хоног ингээ явсан чинь 7 хоногийн хугацаанд ингээ дэлгүүрийн хаяг үйлээд уншаад явж исэн байхгүй юу. Тэгэхээр ер нь бол бид нар аргаал хөвчлөх болсон юм байна. Тэ бидний үеийн хүүхэд би анх сурж исэн үе миний хүүхэд одоо манай хүүхдийн дараагийн үе одоо энэ альфа үеийнхэн бол бидний хэлдгэр нь смарт тархитай байна. Хэрвээ бид нар түүнийг ашиглаж зөв чиглүүлж чадвал асар их нөөцтэй юм байна гэдгийг одоо энэ 5 жилийн хугацаанд бид нар харж байна л та. Тэгээд ерөөсөө л зөв чиглүүлэх, сонирхлын татах, анхаарлын татах тэг чадвал сонирхсан зүйлээ тэд нар маш сайн сурдаг. Харин тэднэрт бас нэг давуу тал байдаг нь богино хугацаанд буюу илүү богино хугацаанд оновчтой арга зүгээр хүргүүл илүү сурдаг. Бидний үед бол олон цагаар тий олон давтамжтай ингээл багшд өгөө суулгаал тий ингэх нь илүү үр дүнтэй гэж үздэг байсан бол одоогийн хүүхдүүдэд энэ арга тохирохгүй байгаа. Ер нь бол тэгэхээр илүү л одоо ямар аргаар л анхаарлыг татах уу тэгээд тэрнийг яаж хүрэх үү гэдгийг л багш бүр дор бүрнээ өдөр бүрийнхаа хичээлд бодож одоо хичээлээ төлөвлөх ийм хэрэгцээ шаардлага тулгарч байна гэсэн үг. Нэг юм онгой байгаад байдаг штэ. 6 настай хүүхдүүдийг богино хугацаанд уншуулж сургана гэсэн чи хүүхэд наа өсрэл зодно үз гэдэг шиг иймэрхүү нэг онгой байгаад байдаг. Тэ яг танаа энэ уншичаад за одоо 1-р ангийн хүүхдтэй эцэг эхчүүд яг л энэ онгой бодит болондоо тэгэд арга нь яг ямар байдаг юм бол гэдэг яг гайхадсан байхгүй. Тэгэхээр та энэ аргыг хүүхдэд 4 настай байхад яаж өөрөө олсон юм? Бид нар ингээл үйлэл үсгээ цээжлэл ингээл үйлэл яг л тэр үеийн л хүүхдүүд юм чинь. Тэгээ таны үндсэн мэргэжилээ юу юм бэ? Багангийн багш юм уу? Хэлний талах юм уу? Багангийн багш. Яг багангийн багш мэргэжилтэй. Тэгээд би нэг юм анзаарсан байхгүй хүүхдээ хараад. Бид нар ингээ хүүхэлдэйн кино ч юм уу те одоо өөрсдийнхөө сонирхож байгаа зүйлийг цаг 2 цаг ингээ зургтын өмнө суугаад үзчихдэг байлаа шүү дээ бид нар. Гэтэл одоо хүүхдээ ингээ анзаарсан чинь тийм урт хугацааны кино ерөөсөө үзэхгүй байсан байхгүй дуустал нь төгсгөл хүртэл нь тийм. Тэгээ ийм богинохон юмд илүү дуртай. Тэгээ тэрийг ажиглаад
эднэр богино хугацаанд л ингээл өхөд л ерөөс авдаг ийм юм байна. Илүү л урт хугацаанд илүү удаан суулгаал олон давтамжтай тэр яриа олон хүрэх тусмаа л ер нь чанаргүй одоо тэр хүүхдүүдэд мэдлэг болж хүрэхгүй байна гэдгийг анзаараад тэгээд тухайн одоо миний одоо энэ манай хөтөлбөр болохоор оюуны өмчийн патент авсан л да би. Тэгээд хүмүүс итгэхгүй байсан байхгүй юу? Харин тэгэхээр хаанаас оруулж ирсэн хөтөлбөрийн ийм ер нь ямар арга зүй байд, энд яг ямар арга байна гэд. Тэгээд ерөнхийдөө хөтөлбөрөө барьж очиод оюуны өмчийн газар очиод ингээд одоо үзүүлнэ шүү дээ тэр чинь шалгана. За тэгээ мэдээж тэнд хүнээс хуулбарлсан юм уу ямар нэгэн санаа авсан байвал мэдээж патент олгогдохгүй. Тэгээд үнэхээр л одоо Монгол багшийн гаргасан одоо үнэхээр Монгол хүүхдүүдэд зориулагдсан л одоо хөтөлбөр юм байна гэдгийг манай тэр сургалтын 1-р шатанд хэрэглэгддэг үлгэрийн аргаар явдаг байхгүй үлгэр ярьж өгдөг. Үлгэр ярьж өгөхөд тухайн үлгэр нэг 25-аас 30 минут болоход тэрэн дотор бидний сурах бүх үсэг багтсан байдаг. Тэгээд одоо юу гэдгийг тухайн үлгэрийн үйл явдлыг л одоо ингээд харахад бол юу гэдгийг яг л хүүхдүүдэд одоо Монгол хүүхдүүдэд зориулсан тийм юм байна гэдэг нь бол ер нь ойлгомжтой л байдаг л да. Тэгээд анх бол тэгж санааг нь олж хэрэгжүүлж ийсэн. Тэгээд одоо ингээд 10 жилийн өмнө хүүхдэд туршиж исэн миний үндсэн арга техник бол яг л бараг л тэр хэвээр л байгаа. Тэгэхээр яг тэр үед л одоо нэг онгод орно гэдэг шиг яаж хүүхд дээрээ мэдэрч одоо өөрийн хүүхд учраас тэр чинь хүүхдээ ингээд илүү одоо сайн болох гээд дээрэс нөгөө багангийн багш нарын онцлог өөрөө төмний хүүхдэд одоо бүх сэтгэл заавд чөлөөгөө зориулдаг хэрнээ гэртээ ирээд магадгүй ажлын ачаалаас болдог ч юм уу хүүхдтэйг ажиллах нь бага байдаг байхгүй юу. Тийм учраас би ер нь бол хүүхдээ эхлээд маш сайн бэлдэх юм байна гэдэг хүүхдийнхаа хөгжилд нэлээх анхаардаг ээж байсан байна. Тэгээд анх хүүхд дээрээ туршиж үзчихээд дараа нь шавнар дээрээ туршиж үзчихсэн. Тэгэхээр одоо туршигдсанаас хойшоо бол нэг 10 жил болчихсон л байна. Аль хэдийн үр дүнгүй өгцөг хийж марахгүй болчиход байна тийм ээ. Ямар ч маргаангүй. Тий. Одоо энэ жил 1-р ангид орж байгаа хүүхдүүдийн гэрийн даалгавар хэтэрхий их байгаад байна. Хүүхдүүдийн нялх дээр хэтэрхий их залхаагаад байна. Ингээд дургу болчиход байна гэлээ л да. Би ч гэсэн бас хүүхдүүдийн 1-р ангид оруулж хат бас л тэгж бодож ирсэн. Давтуулахгүй болохоор мартчихна. Давтуулаад тахаар уйдаа тах юм одоо яах ёстой юм болоо гэд мэдээж мэрэгжлийн хүн биш юм чинь дунд нь ингээ хэрэгэлзээнд орчиж байгаа. Тэгэхээр энэ яах ёстой юм бэ нэрээ. Одоо яг 1-р ангид орлоо. 10 минутанд давтъя гэдгсэн чинь анги дээр үтсэн юм а гэрте очиод мартаад эргэж нөгөөхөө заагаад ивэл нэг ийм байдалд орчих юм болов. Яг одоо манай баг ангид хэрэгжиж байгаа сургалтын энэ систем гэхүү те энээс бүр ингээ тис өөр байгаад байна уу? Нийтээрээ яг таны хэрэгжүүлж байгаа шиг ийм системтэй болох юм боломж юу байгаа юм болов? Манай хөтөлбөрийг хүмүүс сонирхоод одоо энэ хөтөлбөрийг улсаараа ч юм уу тий боловсролын яам аваад жишг болгоод ингээд түмэнд түгээгээд хүүхдүүдийг бүтэн жилийн хугацаанд уншуулахгүйгээр ингээд 8 өдөрт 10 өдөрт уншуулж болж ин штэ гэдэг одоо хүсэлтүүдийг саналуудыг бол маш их хийлдэг. Яг хөө мэдээж манай одоо сургалтын одоо байгууллага маань гэрэл салбар буюу бас одоо тодорхой хэмжээний франчайз байдлаар явдаг учраас тухайн одоо зүйл маань тухайн хүний өмч байгаад байна шүү дээ тий. Тэгэхээр тухайн оюуныхаа өмчийг хүн бас ямар байдлаар ашиглах уу, ямар байдлаар хүрэх үү гэдэг маань бас бид бүхний нөгөө сонголтын асуудал болж байгаа юм. Гэрийн даалгаврыг хэлэх юм бол би бол 22 онд яг аав ээжүүдийн нэг юм асуудаг түгээмэл хідэн асуулт байдаг. Гэрийн даалгавраа яах вэ? Хичээлдээ дургу бол яах вэ? Зөрүүдлээд байвал яах вэ? Тий. Хилэрээний асуудлыг яах вэ? Юм ингээд удаан тогтоодог бол яах вэ гэдэг юм. Нэг түгээмэл асуудаг нэг юм цайны хідэн асуулт байдаг. Тэгээд тэр асуултанд ингээд одоо юу гэдгийг тэр болгон би хүн болгонд очиод хэлж зөвлөд авах боломжгүй учраас гээд судалгаа хийж агаад 22 онд номоо гаргасан. За тэр ном болохоор эцэг эхчүүдэд зориулсан яг л одоо ширээний ном. Бид нар их хүүхдийн ягаан дэвтэр гэдэг нэг хөрхэн хүүхдийн төрсөн цагаас эхлээд ашигладаг дэвтэр байдаг шүү дээ тий. Тэр дэвтэр шиг хүүхдийнхаа хөгжлийн үзүүлэлтийг, хүүхдийнхаа төлөвшлийг тухайн одоо номын тусламжтайгаар ингэж уншилж үзээд тэгээ тэрэнд тохирсон арга зүйг тухайн номноос ингээд одоо судалдаг тий. Одоо түүнд зориулж гаргасан юм ном байдаг. Тэгээ тэр номон дээр бас энэ гэрийн даалгаврын талаар гарсан байгаа. За би бол гэрийн даалгаврыг бас нөгөө багшаас гадна юм ээж байна шүү дээ. Эхлээд бол залуу ээж байна. Янз янзаар л одоо туршдаг их идэвхтэй хүн байна. Хүүхдээ ямар байдлаар яавал биелэг аз жаргалтайгаар хүүхдээ сургах уу?
гэдэг зүйлийг эрэлхийлж явж байгаад л одоо янз янзын санаал болж байгаа юм л та. Тэгээ гэрийн даалгавар дээр би яадаг байсан гэхээр за эхлээд гэрийн даалгавар гэдэг үгэн дээр ажилласан байхгүй юу? Гэрийн даалгавар гэдэг маань юу юм бэ гэхээр ер нь бол амжилтын даалгавар юм байна. Миний хүү ирээд гэрийнхаа даалгаврыг хийвэл өнөөдөр сурсан мэдлэгээ чи баттгаад маргааш чи энэ даалгавраа илүү сайн гүйцэтгэнэ л гэсэн үг юм байна. Тэгэхээр чи маргааш илүү супер одоо хүүхд юм чи хөөргөн шүү дээ тийм. Супер мундаг байхыг хүсэж гин үү? Эсвэл ингээд юмаа мэдгүй эргэлзээд өөртөө итгэлгүй байвал ямар байх вэ? Чи юу гэж бодож байна гэд. Зүр энгийн ингээд ярилцаад үцгэр хүүхэд мэдээж л би мундаг баймаар байна гэл тэгэн шүү дээ. За тэгвэл миний хүү амжилтын даалгавар гэд хоёулаа нэрлэж. За гэл. За ингээд ороод ирнэ хүүхэд хичээлээс орж ирнэ. Яг л одоо нөгөө орж ирэнгүүтээ цүнхөө чулуудаал зургтны өмнө суудаг тэр дадлыг суулгачвал тэгэл хэцүүлтэй. Тэгэхээр яг л 1-р ангиас нь эхлээд хүүхэд орж ирлээ. Сайхан гар хөлөө угаагаад цайгаавуулаа. За амжилтын даалгавар эхлэе. Альнаас нь эхлэх үү? Миний хүү юу гэж бодож байна? Тооноос эхлэх үү? Монгол хэлээс эхлэх үү? Зургаас эхлэх үү гэд. Хүүхдэд нэг сонголт өгдөг. Тийм. За тэгвэл энэ даалгавраа хоёулаа нэг хэдэн минут хийчих. Тэгэхэд миний хүү тоглоё. Ээж нь хүүтэйгээ нэг ийм тоглоом тоглоё. Тэр нь заавал одоо юу гэдэг тийм утас юу ч байж болно. Бид нар одоо шагаа наадгаа гэдэг маш гоё юм уламжилт тоглоомын том соёлтой одоо түмэн штэ тийм. Тэгэхээр би бол хүүхдүүдийг шагаа их тоглодог. Тэгээ нөгөө хоёр хүү учраас шагаа барих няслахад хүүхдийн гарын булчаа аягуулсан хөгжиж байгаа учраас гэл. Тэр нөгөө морь уралдах гэл янз янзын одоо төрлүүдээс нь сонгоол. Тэгээ гол нь хүүхдэд нэг ийм юм байдаг. Яг нөгөө ямар тоглоомор тоглож байгаа сонирн биш. Ээжтэйгээ аавтайгаа тоглож байгаа нь гоё. Намайг тоогоод надтай тоглож байгаа нь л гоё байдаг. Одоо энийг ээж аавд ийм анзаараад үзвэл яг л юм байдаг. За тэгээд нэг тодорхой хугацаанд эхлээд тэр гэрийн даалгаврыг хийдэг тэр дадлд сурахын тулд одоо энийг бид нэр дасгах гад явж штэ тийм ээ. За тэгвэл тоон дуртай бол тооноосоо хийчлээ. Тэгээ хүүхэд яг нөгөө илүү идэвхтэй ч юм уу ийм хүүхэд орж үргэлжлүүлээл ингээд хийх гээл ингээд л дээ. Тэгэхээр тэр хооронд хүүхдийн тархийг амраах хэрэгтэй. Биеийн чилээг нь гаргана тийм ээ. Мэдээж одоо тодорхой хэмжээнд амарсан тархи илүү цаашаа сайн одоо юу гэдэг хичээлээ бодож хийж гүйцэтгэх нь сайн байна штэ. Тэгээд тоглуулад тэгээд эргээд хичээлд нь хийлэгдэх ч юм уу нэг жоох юм хүүхдийг нэг юм чөлөөтэй. Яг юм тулгсан, шаардсан биш те. Тэгээ манайхан яг нөгөө за галзуулъя хурдлъя. Одоо гэл ингээл ерөөсөө эхнээсээ эхлээл нөгөө хүүхдийг юм тавгүй байдалд оруулаад эхэлдэг. Тэгээд эхлэхээр хүүхэд нөгөө гэрийн даалгаврыг ачаал гэж харахгүйгээр яг гоё энэ үед би яг гэрийн даалгавар хийх үедээ л би баг аав ээжтэйгээ тоглодог гэд хүлээдэг болж байгаа. Тэгэл бүр ингээд маргаашийн даалгавар дээр шагаагаар юу тоглох вэ гэд давхар нөгөө шагаа тоглохоо хүлээгээд байна шүү дээ тий. Тэгэхээр тэгж би хоёр хүүхэд дээрээ туршиж үзчихсэн. Тэр өөр нь хамгийн оновчтой болсон дөө. Тэгээд сүүлдээ тоглоомын арга маань бол бүр их универсал болсон. Янз янзаар болж эхэлсэн. Шагаа авална, гадаа гарна, тэгээ бөмбөг шидээ тоглоно. Юу ийдийн тэр бол маш олон арга байгаа. Тэгээд хүүхдийнхаа сонирхлыг харж агаад манай хүүхд илүү юунд илүү тухтай байна гэдгийг харж агаад тэгээ тэрэнд уг нь бол нэг хайхтар цаг ордгоо юм л та. Жохон тий нэг хідэн шагаа няслаад ингээд нэг 10 шагаа урж тавьж агаад одоо юу гэдэг морь уралдуулаад тоглочиход бол нэг хугацаа орохгүй шүү дээ тий. Гэх мэтчлэн нэг тийм хүүхдийнхаа тухтай байдлыг мэдэрсэн байдлаар ажиллах юм бол уг нь их даалгавар бол одоо дарамт биш. Амжилт болж өөрчлөгддөг юм байна л гэж хардаг. Одоо ингээд таныг ярьж байгааг сонссон чи би ч бас ингэж болох байж тэгэл эргэл өөрийгөө бас бодоод байж байгаа. Тэгэхээр чин гэрийн даалгавар яана гэл 5 дахь өдөр ч одоо манад бараг хүүхэд жоохон бахт баярын өдөр байлаа шүү дээ. Даалгавар хийж болохгүй байх юм боломжтой өдөр гэл ингэж үздэг байсан. Тэгээ зарим 1-р ангийн хүүхдүүд бол ингээд маш хурдан сураад үйлээд уншаад одоо үсгэлийн баяраа хийхэд хөөрхөн болцсон. Зарим хүүхдүүд бүр ингээд 1-р анги төгссөн ч гэсэн бүр уншиж сураагүй хүүхдүүд байгаад идэгч буруу үйлээд байдаг. Энэ ийм хүүхдүүд танаа дээр хандчихсэн уу? Ингэж удаан юм сурахгүй байгаа хүүхдүүдийн гол шалтгаан нь таны анзаарж байгаагаар юу байсан бэ? Эцэг эхчүүдийн буруу хандлага, давтуулалт муу байсан уу? Эсвэл хүүхдийн сурах ийм ялгаатай байдлаас болоод байсан уу? Багш нарт юу н байгаад байсан уу? За ер нь манай Цэцэрдэн Магтимд манайх одоо бол энэ намраас эхлээд 2-оос 3 дугаар ангийн хөтөлбөр гэж нэмэгдэж байна. За өвөл болохоор 4-өөс 5 дугаар ангийн хөтөлбөр гэж нэмэгдэж орж ирэх юм. Ерөнхийдөө юм цогцоор. Тэгээ яг эхлэлний чиглэл рүүгээ дагнадаг манайх. За ер нь
6 наснууд 1-р ангид орно. Улсын сургуулийн хөтөлбөр, хувийн сургуулийн хөтөлбөр ялгаатай явж байна тийм ээ. Зарим нь төрүүлээд уншаа сурж байна. За улсын сургууль бол баг 10 сарын дунд хүртэл өсөг үздэггүй. Сургуульд бэлдэх хөтөлбөр гэж явдаг. За хувийн сургуулиуд бол арай жаахан хурдан явах байх. За ерөнхийдөө манад 1-р ангийн одоо уншиж сурахгүй байгаа хүүхдүүд ер нь маш их ирдэг. Ер нь бол нэг 70-80% 1-р ангид уг нь яваад байгаа мөртлөө уншиж сурахгүй байна гэдэг. Тэгээд анх би 5 жилийн өмнө үүсгэн байгуулж исэн тэр үедээ харьцуулахад тэр үед илүү 1-р ангийнх 10 хүүхдийн одоо нэг 2 нь л 1-р ангийн хүүхд байдаг байсан бол одоо 10 хүүхдийн ингээд 4 5 5 6 нь 1-р ангийн хүүхд болж ин л та. Тэгэхээр энийг ингээд харахаар нөгөө хүүхдүүдийн 1-р ангидаас суралцах чадвар илүү л сулраад байна уу гэж анзаарэгдэад байгаа. Тэгээ энэний шалтгааныг яг хөө ингээд бодоод судлаад үзэхээр хүүхдийн хөгжил өөрөө яг л нөгөө тулгын 3 чулуу шиг хүүхдийн үндсэн одоо хөгжил тэгээ багшийн зөв чиглүүлэг мэрэгжлийн хүний дараа нь ээж аавын дэмжлэг гэсэн энэ 3 зүйл дээр л яг тогтдог. За мэдээж хүүхдийн суралцахуд нөлөөлдөг эрүүл мэндийн асуудал байна. За тэр одоо төрөлхийн ямар нэгэн эмгэг байна тийм ээ. Тэрийг бид нар одоо ямар нэгэн байдлаар зохицуулах боломжгүй тэр зүйлүүдийг бол хүндгэж мэдээж үзнэ. Гэхдээ эрүүл сарвал сайхан төрсөн тий одоо ийм сайхан өсөж яг одоо өндиж байгаа үед нь бидний бас нэг юм анхаарахгүй байж байгаа алдчтай юмнууд сүүлийн үед нэлээх анзаарэгдаад байна. За мэдээж хүн болгон л ярьж байна сошиал хэрэглээ дэлгэцний хамаарал гэл тий. За мэдээж энэ юм даяарч байгаа технологи дунд бид нар амьдарч байгаа энэ үед утсыг нь хориглоод дэлгэцийг нь хориглоод ингээд энэ гэж байхгүй юм чинь эсрэгээр баг харахгүй бүдүүлэг зүйл рүү бид нар чиглүүлж байгаа юм шиг болчихно. Тэгэхээр энийг бид нар зөв зохицуулж хүүхдэд дадуулах гэдэг юм байгаа юм. Тэгээд тэрэн дээр бид нар үнэхээр одоо юу гэдгийг арай нэг өөр байдлаар л хүн болгон айл болгон дор бүрний анхаарахгүй болвол хүүхдийн хөгжлийн тархины хөгжилд нөлөөлж байгаа хамгийн чухал зүйл бол ялцчихгүй хэрэглээ, дэлгэцний хэрэглээ. За бид нар ингээд юу гэдгийг тодорхой хэмжээнд нэг ямар нэгэн одоо рил бичлэг юу үед тэрийг ингээд үзэхэд тэнд хүүхдийн тархи бол ер нь ажилдаггүй. Нүдний хараа, нүд байнгын нэг юм руу ширтэн. Тэрийг одоо ямар нэг юм гүйцэтгэхгүй байгаа, бие хөдлөхгүй байгаа, гар хөдлөхгүй байгаа, толгой ажиллахгүй байгаа. Зөвхөн хараа нэг чиглэлд ингээд удаан хугацаанд байж. Яг хөө тэрийг ингээд ажиглаад ингээд өнгөц хараад ч юм уу өнгөрч байгаа. Тэгээ тэр үед яаж ийм нэхэр тэр давтамж өдөрт хэдэн цаг байхаасаа хамаарат хүүхдийн тархи ингээд идэхгүй тодорхой хугацаанд ингээд нэг юм дээр чиглээд ингээд зүгээр ажиглах байдалтай байгаад ахаар тэр нь өөрөө нөгөө хүүхдийн тархинд удаашрал буюу идэхгүй байдлыг ингээд үүсгэх. Тэгэд энэ байдал нь ер нь бол их болоод ирэхээрээ одоо юу гэдгийг дэлгэцний тэр нэг илүү ингээд дугарсан тий хөдөлгөөнтэй сонирхолтой аавун гэсэн эсвэл одоо юу гэдгийг амар юм одоо үйл явдал нь өрнөлттэй ийм юм их сонирхолтой байнгут хичээлд очиод багш за хүүхдүүдээ би та нарт хичээл заана гэхээр нөгөө сонирхолгүй санагдаад ядаж л тэр багш чинь тэр ютубер гарч байгаа бичлэг тэрэн шиг байхгүй шүү дээ ямар ч боломжгүй байхгүй юм чинь. Тэгэхээр тэрнтэй харьцуулгууд уйдгартай санагдаад уйдж эхэлдэг. Энэ бол ерөөсөө хүүхдийн хоцрогдолд орох хамгийн үндсэн шалтгаан байна гэж би ажиглаж хараад байгаа. За тэгээд одоо 3 цагт 35 үсгээ сурах сургалтанд хүүхдүүд ирнэ. Тэгээ ер нь бол одоо сүүлийн үед олон хэдэн мянган хүүхд заасан юм дэ одоо эхлээд их тоолдог байсан чи одоо сүүлдээ жоохон тоогоо алдсан байна. Тэгээ ороод ирэхдээ л 3 асуулт л асуудаг. Тэгээл энэ хүүхд хэдэн минутанд сурах хүүхд вэ гэл шууд л мэддэг болчих би. За энэ хүүхд бол хэдэн минутанд сурах нь дээ. За өнөөдөр би энэ хүүхдтэй л ажиллах нь дээ. За гэл өдрөө хараад ихцлээл 3 асуулт асуугаад ерөөсөө л тодорхой. 3 асуулт асуухад ерөөсөө л аав ээж нь энэ хүүхдтэй яаж ажилдаг хүүхд вэ гэдэг шууд харагддаг. Тэгэхээр би одоо аав ээжүүдтэй ингээл аль болгон одоо нөгөө таарах болгондоо хэрвээ одоо зөвлөж хэлэх боломжтой байвал энэ дэлгэцний өмнө удаан сууж байгаа энэ дадлыг л баг багаар ингээ багасгаарай. Тэгэд энэ үед ядчил хүүхэд зураг сууж байхад тэрийг бодно тий гарын одоо жижиг булчин хөгжинэ гэдэг ч юм уу хүүхдийн хөгжлийг дэмжиж байхад яг үнэндээ тэр бичлэг үзэж байгаа яг тань мэдхүүд хэрэгтэй л гэж бодох байх хүмүүс. Гэхдээ яг үзэж байгаа юм нь хүүхдэд тань мэдхүүд хэрэгтэй юм байна уу гэд ингээ анзаархаар тэнд хэрэгтэй юм байхгүй байгаахгүй. Би одоо юу гэдэг хүүхдүүдийг илүү сонирхож үзээд байгаа тэр бичлэгүүдийг би ингээл үздэгин. Яг инээд юу сонирхоод байна те. Тэгэд ингээд үзэхээр одоо юу гэдэг сүүлийн үед бид нар одоо юу гэдэг манай Монгол ютуберүүд
залуучуудын хүргэж байгаа бичлэгүүд дээр ингээл анхаарлаа хандуулаад те энэ залуучууд юу яриад байна, манай хүүхд юу үзээд байна гэд яг нэг анхаардаг болж ийн л та сүүлийн үед. Гэхдээ тэр гадны тэр янз янзын бичлэг төр бол бид нар ямарч одоо хяналт тавьж тэрийг ингэж хориглох боломжгүй. Дараагийнх нь ингээл гараал ирж лээдэг, үзэж лээдэг те. Тэгэхээр энэ асуудал дээр ер нь бол гэр бүл болгон ширээнийхээ ард тойрч сууж агаад ер нь хүүхэд гэлтгүү, том жижиггүй хэдүүлэн дэлгэснийхаа хэрэглийг яаж зохицуулах вэ? Тэгээ энийг бид нар яг хүүхэд ярьж байгаа учраас би хүүхэд төр жишээ авч байна л та. Том хүн дээр ч адилхан. Яг л нөгөө нэг юм ямар ч одоо юу гэдэг ингээл нэг юм ингээл гараа хөдөлгөөл ингээд идэг өөр үйлдэл хийдэггүй. Яг нэг би боддتي. Одоо үнэхээр гоё турий фитнес хий, йог хий гэсэн гоё бичлэгүүд шеэрлээд идэг. Тэр нэгэ хэрэгжилж байгаа юм байхгүй тий. Тэгэхээр дэлгэцний хэрэглээ гэдэг зүйл дээр бол үнэхээр одоо хин хөнгөө ярилцаж анхаарах юм хамгийн чухал зүйл болж гинэ гэж хэлэх гээд байна. За дараа нь хүүхдийн хөгжилд одоо бид нар ингээд ярахаар 3 цагт 35 үсэх сурахад одоо юу гэдэг аав ээж нь хүүхдтэйгээ ярилцдаггүй юу гэдэг нь яг яагаад нөлөөлдөг вэ гэх надаас нэг ээж асууж ирсэн байна. Тэгэхээр одоо ингээд анзаархаар хүүхэд ингээд аав ээжтэй өөрийнхөө санааг илэрхийлж байгаа юм л та. Ээжээ ус гэдэг те. За тэгвэл ус уух юм уу минийхөө за гэдэг ингээд ерөөсөө цаашаа бүтэн өгүүлбэрээр яриулдаггүй. Тэгээ за ойлгоцоо гэдэг ингээд яриулдаггүй. Тэгэхээр хүүхэд ингээд ус унтлаа ядарлаа гэдэг нэг үг хэлчихээр л одоо болчдөг гэд цаашаа яриахаа болчихж байгаа байхгүй юу. Тэгээ яриахаа болохоор хүүхэд яаж ийн сэтгэхээ болчихж байгаа. Тэрийг одоо тэр хідэн үгийн тэнд нь оруулаач болтугай ингээд нэг тархин дотроо өрж байгаад ярьж ивэл тэр хүүхдийн тархины хөгжилдч тэр хилээрээний хөгжилдч тэр дэмтэй байх гэдэг шүү дээ. Гэтэл бид нар магадгүй өөрсдөө уцаа оролдож байгаа л хүүхэд нэг юм хэлэнгүүт баг тэрийг айгүй уртаар ээжээ миний ам цангаад байна. Би ус уумаар байна гэд хэлвэл баг ээжд нь тэр нь өөрт нь баг хитрхи урт юм шиг санагддаг болчоод байна шүү дээ тий. Гэтэл тэр хоёр өгүүлбэр хэлж байгаа тэр байдал хүүхдийн хөгжилд ямар их чухал нөлөөтэй вэ гэдгийг ер нь бид нар анзаардаг. Тэгээд эхний ээлжинд энэ нөгөө хүүхдээ сайхан яриулах. Тэгэд би тэгдэг байхгүй. Яар. За өөр юу болсон? Яриад гэл яриулдаг. Тэгээд манай баг хүүг манай найзууд нэг тэгэж ямар ихэвчлэн гихтээ хараахан болоогүй байна гэдэг ингээ нөгөө холбоос өгнүүдийг айгүйх хооронд нь ингээд холбож би нөгөө цаашаа яар гэд ингээд ахаар нөгөө хоорондоо холбож штэ тий. Тэгээ нөгөө энийг гэдсэн байхгүй юм том хүн шиг ярьд юм бэ гэд. Тэгэхээр нөгөө юу гэдэг би энийг ингээ хэлчихвэл ээж надаас дахиад асуух учраас би энийг ингээд ямар ч байсан ярьсаар байгаа дэлгэрүүлэх ёстой гэдэг ойлголтыг хүүхэд аваад эхлэхээр тэрнийг дагаад бас хөгжил явж идэм байх гэж харж байгаа. За тэгэхээр дэлгэцний хэрэглээ авах нь тий энэ хилээрээний чадварыг дэмжих гэдэг энэ зүйл авах нь дараа нь хүүхдийн тухайн одоо өөрийнхөө насанд одоо эзэмшсэн байх тэр хөгжлийн үзүүлэлт төлөвшлийн тэр зүйлүүдэд бид нар бас нэг сайн хармаар байгаа юм. Тэгээ юу гэдэг хүн болох багасаа л гэдэг. Гэхдээ яг багасаа гэхээр хэдэн наснаасаа юм бэ? Тэгээ магадгүй тэрийг зүгээр сонирхол бид нар нэг интернет рүү одоо сүүлийн үед чат GPT рүү бичээд хүүхдийн хөгжил хэдэн наснаас эхэлдэг вэ гэдэл бичгээд ерөөсө бүх төрлөөрөө мэдээлэл нь гарч ирж штэ. Тэгэхээр энийг л ядаж сонирхож үзээл за би энэ үед нь л анхаарах юм байна гэдэг нэг юм одоо юу гэдэм бэ ээж аав өөрсдийн нэг юм санаачлага дутаад байгаа юм уу гэж хардаг би. Уг нь бол ганцхан товч дараад бүх дэлхийд байгаа бүх мэдээллийг бид нэр харах боломжтой юм эрүү үед амьдраад байгаа мөртлөө тэрнийг ингээд мэдхийг эсвэл хүсэхгүй байна уу эсвэл тийм идэвхгүй байна уу тэгээд гинт явж агаад манай хүүхд нь ингээд ах юм ярьж чадахгүй ах юм зөрүүдлээд ах юм гэд ингээд сүүлд нь тухайн дадал бүр ингээд тогтсны дараа өөрт нь бүр тухгүй болоод ээж аав тэрийг дийлхэ болоод эхлэхээр л гинт боддог. Тэгэхээр манай цэцэрдэн магтын маань болохоор юу гэдэг нөгөө хүүхэд 1-р анги дараад хоцрогдоод уншиж чадахгүй да одоо юу гэдэг ангийнхнаасаа санаа зовоод тэг хичээлдээ хоцрогдох биш бүр давхар одоо юу гэдэг үеийнхнээсээ сэтгэл зүгээрээ өөртөө итгэлээрээ гэд бүх юмараа хоцорч байгаа юм л та. Тэгээ тэрийг бид нар илүү урдчилсан сэргийлж наан нь тухайн хүүхдийн хөгжлийн үзүүлэлтүүдийг нэлээд сайн одоо анзаарч за үнэхээр өөрөө одоо чадахгүй бол мэрэгжлийн хүнд нь хандаж ингэж бэлдэх гэдэг бол хамгийн чухал. Эдгээр зүйлүүдийг одоо ингээд нэгтгэхэд яг л цогцоор нь ингээд зөв шийдчих юм бол ёстой л нөгөө 3 цагийн дотор түүртгүй 35 үсгээс сурдаг хүүхдүүд л бий болно л гэсэн үг. Таны ажлын туршлагаас хөтөлбөрийн онцлогоос шалтгаалаад 3 асуулт асуухаар л
ингээ гараад ирдэг гэж штэ. Тэгээ олон ээж аав нар бас яг энэ 3 асуулт нь юу гэдгийг бол гэж сонирхож байгаа байх. Тэгээд энэ асуултуудын арталд хүүхдээ хариултаас шалтгаалаад яг тэр гэр бүлд алдаа гаргаад байгаа юм ингээд дотроод гараад ирэх. Та энэ 3 асуултыг хэлж болох уу? Ямар асуулт асуухаар хүүхэд ер нь ямар баримжаатай байх вэ? Одоо энэ Цэцэрдэм академиг сонирхоод очоод сурахгүйтэй гэл маш олон эцэг эхчүүд одоо энэ тэндээс ингээд сонсоод байж байгаа болохоор нэг жоохон баримжаа авах боломж байна уу? Яг тийм одоо юу гэдэг би өөрөө манай багш нар ч тэр тухайн хүүхдийг харна. Ямар асуулт асуух уу гэдгийг тухайн үед нь л одоо шийднэ. Энэ хүүхдээр би ийм юмыг тодруулж асуух хэрэгтэй байна ч гэдэг юм уу те. За мэдээж ихний ээлжинд за миний өөрийгөө танилцуулаарай гэд хэлэхэд яг л одоо юу гэдэг хэл яриан хөгжлийнхөө яг л зөв чихтэй явж байгаа хүүхд бол намууна гэдэг би 5 настай гэд ингээ хүний нүд рүү харж байгаа тэгшин харж байгаа. Тодорхой хэлдэг. За нэг л өөртөө ихтгэлгүй нөгөө л нийгэмшгүй чадвар суугаагүй шинэ орчинд ороод дасан зохицдоггүй эргэж хараад ээж аавдаа эрхэлдэг хүүхдүүд яг л нэг юм дутуу юу гэдэг нь нэрээ ингээд нэг хальт судалгаа зүү хараал хэлнэ. За тэгээд эхлэхээр цаашаа за миний хүү хэдэн настай гинэ? За чи хинтээ хамт ирсэн бэ? Танаа аавыг хэн гэдэг ч юм уу те. Чи энд юу хийх гэж байгаа юм? Ээж аав нь чамд юу гэж хэлсэн бэ гэд хэлэхээр хүүхдүүд ингээд бодно штэ тий. Тэгээ тэрийг бодоод хариулж байгаа тэр одоо маш хурдан хугацаанд сэтгэхэд тэр хүүхд хариулж ийна л гэдэг дээр л ерөөсөө л хүүхдийн ер нь шууд л харагддаг. Тэгээд юу гэдэг мэдгүй байна уу тий шудраг байна уу өөрийгөө шууд илэрхийлдэг бол мэдгүй байвал мэдгүй байна гэж хэлнэ штэ. Багшаа би мэдгүй байна гэж шууд тэгдэг. Манай ээж болохоор өсөж сурна гэж хэлсэн. Гэдэг ч юм уу тий. Тэг ерөөсөө л тэр хариулж байгаа тэр нэг хариулт үгээр байна уу, өгүүлбэрээр байна уу, тий араас нь хэр дэлгэрүүлж ярьж ийн гэдгээр нь л юу н харагддаг. За тэгэхээр чи эцэг эхчүүд бид нар ингээд сонсчвал нэг агуу асуулт түлээгээл хүүхдүүдээс нэг сууд нүчиг хариулт түлээгээл ерөөсөө биш яхана шүү дээ тий бага юм дээрээс ингээд олоод авдаг байх нь байна. За та багангийн багш мэрэгжилтэй гэсэн. Тэгээ би бас багш нарыг тэр дундаа багангийн багш мэрэгжил сонгож байгаа оюутнууд хүүхдүүдийг бас боддог байхгүй юу? Улсаас ч юм уу сургуулиас ямар шаардлага тавих ёстой юм болоо тэр хүүхдүүд өөрөө яг багангийн багш эзэмших ийм ёстой одоо өгөгдлийн тийм хүн байгаа юу гүй юу гэдгийг ядаж өөрөөсөө ингээд чи би болий гэж боддог болов зөөр олдсон хуваарь нь л энэ юм чингээд орчдөг юм болов гэж боддتي. Тэгэл ядчил ингээд аялган цэвэр байх хэвээр багангийн хүүхдүүдэд цээж үчиг бичүүлэхэд буруу аялгатай байх юм бол энэ яаж үг үсгээ хэлж цээж үчиг бичүүлдэг юм бол гэвэл нөгөө өмнөөс нь бодоод идэх байхгүй. Тэгэхээр та мэрэгчлээ яаж сонгож исэн бэ? Дээрэс нь яг одоо энэ улсын сургуулиудын хамаагүй багангийн багш мэрэгжил сонгох гэж байгаа хүүхдүүд сургуулаас ямар шаардлага тавьбал хүүхдийн суур зөв тавигдах вэ? Хувь хүний таны бодлыг сонсомоор байна. Ер нь бол багангийн багш гэлтгүү тий. Багш хүний үндсэн мөн чанар нь өөрөө ерөөсөө л сэтгэлтэй. Цэвэр сэтгэлдээр тулгуурлаж явдаг мэрэгжил бол багангийн багш. Тэр тусмаа цэцэрлэгийн багш. Яагаад тэгэхээр хамгийн их одоо аав ээжийнхээ хайран дээр алган дээр бөмбөрдөг. Бид нар одоо юу гэдэг хамгийн одоо аз жаргал амьдрал бид нар одоо юу гэдэг хамгийн чухал зүйл шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн тэгж хайрладаг тэр одоо хайрыг бид нар мэрэгжлийнхаа ур чадвараар хайраараа сэтгэлээрээ л одоо юу гэдэг мэдлэг боловсролыг нь хамт үлгэдэж өсгөх юм л маш том хариуцлагатай ажил. Тэр тусмаа цэцэрлэгийн багш, багангийн багш хүүхдийн яг л тэр суураар л хүүхэд цаашаа явдаг. Хөгжлөөс гадна өөртөө итгэх итгэлийг энэ насанд олж авдаг. Өөрийгөө мэдэрдэг. Би чадах юм байна те. Багш намайг чадна гэж хэлсэн. Багш намайг дэмждэг гэдэг. Хүн мэдээж яг уу мэдлэгтэй боловсралтай байлаа одоо гэхэд өөртөө итгэлтэй байхаас гадна өөрийг нь дэмжихгүй байгаа үед хүүхэд ч гэлтгүй том хүн урам хугарч идэг. Тэгэхээр багш мэрэгжил болвол ерөөсөө л тухайн хүүхдийн мэдрэмж, тухайн хүүхдийн тэр харц, биеийн хилэмж, өөрийгөө илэрхийлж байгаа байдал, өссөн төс одоо төрсэн орчин тэр зүйлийг ажиглаад тэр нь тохирсон арга зүгээр л харилцах тэр сэтгэл гэж би одоо ойлгодог багш мэрэгчлийг. Ерөөсөө л гаднаас ороод ирэхэд л хүүхдийнхаа нүд рүү хараад өнөөдөр миний хүү те одоо миний шав ямар сэтгэл зүйтэй орж ирж гинвэ гэдгийг анхаарч чадах сэтгэлтэй байхаас л багшийн ажил эхэлнэ. Тэрнээс самрын өмнө гараад гоё тий хоолоогоор гоё хичээлээ бичээд ингээд заагаад ах. Тэнд багшлууга хараад сууж байгаа хүүхдийн сэтгэл дотор, нүдэн дотор ямар мэдрэмж байгааг мэдрэхгүйгээр л заагаад ивэл энэ өгрөө яг л нөгөө
ханны цаанаас л яриад байгаатай адилхан гэж боддог. Тэгэхээр хүүхэд болгоны тэр ялгаатай байдлыг ойлгож мэдэрдэг, түүнийг хүнддэгдэг. Тэр хүүхэд ямар ч асуудалтай байж болно. Эрүүл мэндийн тий одоо юу гэдгийг өмнөх өдөр нь тэр хүүхэд юу гэдгийг одоо гэр бүлийн аав ээжийн асуудлаас болоод нойр өөхрөөд ирсэн, өглөөнийхөө цайг уугаагүй тий эсвэл хичээлийн сургалтын хоцрогдол орсноосоо болоод өөртөө итгэлгүй ч гэдэм. Янз янзын энэ зүйлүүд дээр л ерөөсөө багш маш богино хугацаанд мэдэрч чиглүүлж чаддаг тэр өндөр ур чадвар буюу тэр сэтгэл гэж хэлнэ би. Ур чадварын одоо юу гэдэг сэтгэлийн ур чадвартай байх гэх юм уу? За ингээд сэтгэлтэй байхад бол хүний сэтгэлийг дагаад ур чадвар тэр хүүхдэд ажиллах арга зүй, нөгөө шинийг санаачлах. За энэ хүүхэд ийм юм чинь би ямар аргаар үсэх үү гэд эрэл хайгуул хийгээд эндээс юусоо тухайн хүний чадвар хөгжил ингээд цаашаа нэмэгдээд яваад байдаг. Энэ болов гэж боддог. Ер нь өөрийнхөө туршлага дээр харж байхад. Одоо сүүлийн үеийн эцэг эхчүүд гадаад хэл унган хэлтэй болгоё, гадаадд сургаж чадаагүй ч гэсэнд нь эхлээд хэлний сургуульд оруулаад дараа нь монгол хэлээ үзүүлээ. Эсвэл ингээд хамтд нь үзүүлээд явчих. Тэрэн дээр юм байна гэл ингээд буруу зөв гэл хоорондоо ярилцаал. Тэгэл зарим нь өөрсдийнхөө хүүхдүүдээр амьдрал дээр туршаал алдаал оноол ингээд яваад байгаа шүү дээ. Яг таны ажиллаж байгаагаар энэ их хэлээ төрүүлж сурах нь зөв юм байна уу? Эсвэл ингээд яг энэ насны хүүхдүүд нь хамт ингээд суралцаад явчих бүрэн чадвартай байгааг нь бид нар ингээд буруу зүгээ талцаад насын өнгөрөөчүүд байна уу? Яагаад? За, ер нь бол хэл гэдэг бол бидний сэтгэлийн болоод тархины тухайн хүүхдийн хөгжлийн хамгийн том илрэл ярьж байгаа энэ хэл яриа бол ерөөсөө хүүхдч гэлтгүй хүний. Тэгэхээр хэлтэй хүүхдийн сэтгэхгүй холбоотой юм бол тухайн хүүхэд ямар хэлээр ярьж ийн тэрнийг дагаад хөгжил явж штэ тийм ээ. Гэтэл эхлээд их хэл дээрээ сэтгэн гэж нэг юм байна. Одоо юу гэдгийг тэр сэтгэхүүн тэр олон үг тэр одоо зүйл дотор маш олон зүйл багтаад штэ тийм ээ. Тэрнийгээ таньж бүрэн амжаагүй байж итэл дараагийнх нь ороод ирэхээр эхний хөгжил нь яг дутуу тэгээд ингээд дутуу ингээд явж байгаа. Тэгэхээр миний хувьд бол энэ за мэдээж энэ олон хэлний сургуулиуд хүүхдүүдийг хөгжүүлэх хэл хэрэгтэй юу? Хэрэгтэй. Гэхдээ миний хэлдэг эцэгчүүдэд хэлдэг ганцхан зөвлөмж байдаг. Хэрвээ та хэлний сургуульд оруулах гэж байгаа бол уншаад л оруул. Уншиж сургаад л оруул. Яагаад тэгэхээр хүүхэд уншаад сурчна гэдэг маань ерөнхийдөө хөгжлийн хамгийн чухал зүйлийг олоод авчиж ийн л гэсэн үг. Даалгавраа уншина. Математикийнхаа бодлогыг уншина. Тэ? Одоо юу гэдгийг заавар тайлбарыг уншина. Ингээд уншиж байгаа л бол ерөөсөө ядчил дэлгүүрт ороод хуцаанд дуулсан бүтээгдэхүүн авч идэхгүй нэ штэ хордлогонд орохгүй байх. Энэ ядаж эрүүл мэндэ хамгаалах нэг юм болж байна тийм ээ. Тэгэхээр энийг одоо юу гэдэг ээж аавуудад би зөвлөдөг. Тэгээд тухайн одоо юу гэдэг ямар ч хэлэнд нэг аваа биш дамнаас гарч байгаа хий. Хятад ханз байна уу те? Одоо Монгол аваа байна уу юу гэдэг. Тэр болгоны дуудлага ялгаа гэж тийсэн үр юм байна. За тэрийг бид нар маш зөв оновчтой системтэйгэр хүүхдийн тэр одоо мэдээллийг тэр тархинд зөв хүрэхгүй бол хүүхдэл юм чин тэр авинуудын дунд төөрөгдөл үүсдэг. Одоо жишээ нь англи хэлийг зэрэгцүүлээд үзэхээр манад ирээд 35 үсгийн сургалтанд суухаараа A. Ерөөсөө тэрийг застаггүй. Үгүй энэ A. Тэрийг л анханасаа л тэгээ сурцсан. Эс үсэг гэхээр үгүй C. Одоо ер нь манад ирж байгаа 10 хүүхдүүдийн бараг тал нь өөдөөс за хүүхдүүдээ гэдэг хичээлийн одоо сургалтын үйл ажиллагаа эхлээд А гэдэг юм. Шууд A гэд эхэлдэг байхгүй. Тэгээ тэрийг засах гэж зөвхөн тэр авианы дуудлагыг засах гэж л бид нар маш их цаг зарцуулах болж байна. Тэгэхээр аль хэл нь одоо юу гэдэг. Тэгээ би тэгтийн та хэд гадаадад амьдрах гэж байгаа юм уу? Ер нь ингээд гадагшаа гараад ингээд явах юм уу? Монгол хэлийг хэрэглэхгүй юм уу гэд би заримдаа ээж аауд ингээд явуулдаг байхгүй. Монгол ерөөсөө ашиглахгүй юм уу? Яагаад монгол хэлийг ингээд сурахгүй хоошин тавиад байгаа вэ гэд ингээд гэд ингээд юу гэдэг мэдэхгүй л байна л да нөгөө туршлага дутаад байна. Тэгэхээр би бол юу гэж зөвлөх вэ гэхээр 1 номерт монгол хэл. Эхлээд за тэр бүр алдаагүй зөв бичгээр одоо болиё гэхэд эхний ээлжинд маш сайн уншаа сурч байгаа. За уншихын хамгийн чухал зорилго мөн чанар нь юу юм гэхээр бид нар яах гэж уншиж сурч байгаа вэ? Ойлгох гэж байгаа. Юмыг ойлгох гэж л уншиж байгаа. Тэрнээс бид нар хэн хурдан унших вэ гэдэг тэмцээнд орох гэж байгаа биш. Тухайн өгүүлбэртэй бодлого байлаа гэхэд тэрийг уншаад ойлгохын тулд бид нар уншиж сурч байгаа юм. Гэтэл эцэг эхчүүд энэ унших гэдэг зүйлийг бас ингээд
хүн чанараар нь ойлгож чаддаггүй. Яг хөө энийг ингээ яриул одоо юу гэдэг унших гэдгийг ингээ задлаад ярил нилээх юм бол л да. Тэгэхээр эхлээд хүүхдээ одоо уншуулж сургаж оруулаарай. Хэрвээ олон хэл үзэж байгаа бол хэрвээ зэрэгцүүлээд үзэж байгаа бол маш сайн анхаараарай. За тэгээ манай актемд ерөнхийдөө хувийн сургуулиас хүүхдүүд их ирдэг. Яг энэ асуудлаар. За багш минь одоо тий хятадчгүй, англичгүй, монголчгүй боллоо. Одоо яах вэ гэд. Тэгээ манай одоо цэцэрлэм актемийн пэйж дээр бид нар ингээл богинохон зөвлөгөөнүүдийг оруулдаг л да. Тэг яг хөө зарим нь юу гэдэг манай хүүхд сурцсан. Яг зэрэгэл явахад асуудалгүй сурсан гэдэг. Хүүхэд болгоны одоо хөгжлийн төвшин өөр учраас ерөнхийдөө л одоо олон хэл үзэхэд бол суралцсан хоцрогдол орох магадлалтай л байгаад идэг. Яагаад тэгэхээр манайхруул ирж штэ тэр хүүхдүүд байна. За тэр хүүхдүүдийг илүү их нөө хүлээж авч ажиллаж яг нөө халуун цэг дээр нь байгаа хүмүүсийн хувьд яг л мэдэрч ин л та. Тийм учраас энэ зөвлөгөөг л ээж аавуудад хэлж байгаа. Заашгүй дээ. Энэ зөвлөгөө энэ олон эцэг эхчүүдийг бас төөрөгдөлд оруулдаг. Тэгээ зарим хүүхдүүдээ ингээл багаас нь цэцэрлэгээс нь англи хэл ямар нэгэн хэлэнд ингээл явуулаагүй хэлээрээ оруулж игэж байгааг энэ эцэг эхчүүд нь за хөвчлэнийг ээжүүд нэг юм гимшилтэй байгаад байдаг штэ би нэг хүүхдүүдтэй анхаардаг нөө муу ээж болчихж байгаа юм шиг санагдаал. За тэгэл нэгдүгээр ангиа төгслөө уйлж уншиж сураагүй бол би муу ээж юм шиг болоод мэдгүй одоо юун дээр муу болгоё гэж одоо уг нь болохгүй байгаа штэ. Гэхдээ нэг ээж аавууд нэг юм төөрөгдөл байгаад дээ. Энийг ингээд сонсоод хэрвээ энэ хүртэл сонсч чадсан бол их чухал зөвлөгөөг сонслоо. Тэгэд энэ 6 дугаар ангид орж байгаа эцэг эхчүүд хүүхдүүд бүгдээрээ нэг олонний амнаас төгшүүртэй болцсон байж байгаа. Тэгэд ээжүүд, аавууд юун дээр илүү алдаад байна? Яг энэ нийгмийн сүлжээнд, сошиалд юу буруу сэвэгдээд байна? Тэгээ магадгүй тэр ээж аавуудын төсөөлөд байдаг шиг нэгдүгээр анги гэдэг те өсгөлж уншиж сурна гэдэг гэрийн даалгавар гэдэг тийм аимшигтай юм биш байсан бол яах вэ гэдэг нэг хажууд нь хүүхдүүд нь сонсоод байж чинь одоо юу руу орох гээд байна гэл тоглож исэн хүүхдүүд төрүүлж аяагаад эрсдэл үүсэж гин үү? Ер нь бол нөгөө бит хоёрын ярианы ихэнд гарсан шүү дээ. Сэтгэл зүйг нь бэлдэнэ гэж. Тийм. Тэгээ манайхан ингэдэг байхгүй хүүхдийн хажууд. За манай энэ ч ер нь их сахилахгүй те. Ер нь их хүнд гар шүү дээ багшаа гэд хажууд нь хүүхдийнхаа одоо сул талыг ингэ шууд хилдэг. Тэр хүүхэд бодож байгаа шүү дээ. За би ч юу бүтгэхгүй нөхөр юм байна дөө. Яагаад тэгэхээр хамгийн хайртай одоо тэр хүүхдийг одоо илүү дэмжих, өргөх тэр хүмүүс хүүхдээ манай хүүхд юу нэмэ гэд хэлээд байна. Тэгэхээр хамгийн хайртай аав ээж нь тэгж хэлж байгаа юм чинь тэр хүүхд үнэн юм байна л гэж хүлээж авна. Тэгэхээр эндээс эхлээд нөгөө хүүхдээ одоо юу гэдэг идэвхтэй би мундаг те би сайн би сургуульд орно би мундаг болно гэдэг энэ сэтгэл зүйн эхнээс энэс эхлээд бид нэр өөх хэрэгтэй болж байгаа юм л да. Тэгээ манай нэг ээж ирээд багшаа би айгүй сахилахгүй байхгүй юу энийг болохгүй бол би ангид нь хонуулна гэд би дандаа хэлж байгаа гэд би өөр ингэж цочсон байхгүй юу гэд. Тэгээ тэр нөхөр чи ингээ хажууд нүдний эргэлдээ сонсоод байж байгаа байхгүй юу. За би бол бүтэхгүй юм байна. Ер нь болохоо байвал би хонох юм байна. За тэнд багш гэж нэг намайг нэг хонуулж мөнүүлдэг хадны мангаа байгаа юм байна гэдэг. Багш гэдэг ойлголт нь яаж шууд айдас болоод хувирч байгаа юм. Тэгэхээр бид нар юу гэдэг юм л болохоор багш чинь хэлнэ шүү. Тэгэхээр яаж нэхэр нөгөө багш гэж нэг тийм айлгадаг, сүрдүүлдэг те ийм л хүн байгаа юм шиг ойлголтыг эцэг эхчүүд өөрсдөө өгöd. Тэгээ байжснаа гинт манай хүүхэд хичээлдээ явахгүй гэдэг нь багшаас айж ийн гэдэг ингэдэг байхгүй. Тэгэхээр энэнд юу гэдэг яг л нэг эцэг эхчүүдийн бас нэг юм хүүхдээ тэр нэг буруу зүйлээр ингэж нөлөөлдөг те тэр зүйл бас нөлөөлөд байна гэсэн үг. Тийм байна. Их алдаа гаргаж байна. За энэ нь таныг одоо багшилж явах хугацаанд академи нээсэн хугацаанд хүүхдүүд одоо 3 цагт 35 үсгийг сурна. Зарим гоц сайн ийм сурах онцлогтой чадвартай хүүхдүүд бол 30 минутанд нүдэлцдэг гэж штэ. Энэ хугацаанд нэг бодлоос гардаггүй нэг гоц хүүхэд танд бодогдож гинүү тэр хүүхэд нэг ирээдүйд нэг юм дуулгандаа гэл нэг өмөрсөр ингээл ээжүүд хоорондоо яриад багш нар ярилцаал гэж байдаг штэ. Нэг юм өвөрмөц хүүхэд байсан уу? Магадгүй одоо хэдэн минутанд ч үдийн те минутыг хурангуулад эсвэл шууд тухайн үедээ уйлдэг ч юм уу гэд тийм хүүхдүүд хэрэг таардаг бай. За нэг орон нутгаас нэг хүүхэд сорж ирж байсан. Цэцэрлэгтээ явсан багштайгаа ерөөсөө юу ч дуурдаггүй. Тэгтээ гэртээ ирэхээр ингээд лаг сэргэлэн. Тэгээ бид нар өөр сургалтын төвд бас аваачиж өгсөн. Яг л цэцэрлэгт байгаа юм шиг яг хэлгүй юм шиг байдаг. Тэгээд ингээд багшаа та ингээд үзэхүү одоо тэгтээ бид нар ер нь дуурахгүй байх л гэж бодож байна гэдэг. Ямар ч эцэг эхчүүд нь ч өөрсдөө мэтгэлгүй. Тэгээд тэр хүүхдийг ингээд харсан чи яг л ингээд асуулт асуухаар юу ч дуурахгүй, хариулт байхгүй. За тэгээ үсгийн хичээл явлаа. Би яриа дууслаа.
Тэгээ манай нөгөө сургалтын арга өрөө тоглоод нь штэ. Багш тэнд за наашаа хараарай. Би багш байна. Томато суугаарай гэдэг юм байдаггүй. Багш нь гой үлгэр ярьж үгүй. За дараа нь тоглоё. Энэ тоглоомоор тоглоё гэл те. Эхлэх нь штэ. Хүлээлт үүсгэж штэ. За тэгээд мэдээж нөгөө тухайн сургалтын тэр арга маань тоглоомын арга зүйдээр суурилж जैन. Дээрээс нь бид нар хэрэглэгдэх хүнөө тоглоом ашиглаж ин гэдэг ч юм. За ингээд л явсан. Тэгээ би тэр хүүхд дээрээ л анзаарч байгаа байхгүй. Тэр хүүхд дээр фокуслж байгаа. За намайг заахад энэ хүүхдийн нүдний харц нүүрний хувирал яарч одоо өөрчлөгдөх нь харъя. Гэл тэгсэн чинь эхлээл ингээл ерөөсө баг над руу харахгүй байгаа юм шиг ингээл нэрийн дуудсан чинь харахгүй доошоо хараа суугаад исэн. За сургалтын одоо ингээл яваал яриад ингээд сонирхоод тэгээл нөгөө хүүхдэд татаж оролцуулаад тэгсэн чинь нэг ийм хүүхд байсан чи ингэж гинэ гэд нөгөө хүүхдийг чинь татаж гаргаж. Өө миний хүү багштай тусласанд баярлалаа. Чи багшийнхаа туслагч болчлоо шүү. Цаа миний хүү сууж гээл тэгсэн чинь өндөлцөд эхэлсэн байхгүй ингээл. Өөрийгөө мэдэрч штэ. Би энэ хүнд ямар чухал юм бэ гэдэг зүйлээ мэдрээл ингээл эхэлж байгаа байхгүй. Харцанд бүр шал өөрөөлөл. Тэгээд за нэг 15 минут болсон юм аа. Тэгээ яг нэг 30 одоо 33 аваа байна. 35 33 аваа. Яг л нэг талдаа ороод явж исэн чинь эргээд бид нар ингээд заачаад ингээд эргээ сануулдаг байхгүй. Энэ юу лээ? Энийг багшаасаа юу гэж хэллээ гэл тэгсэн чинь шууд гараа өргөөл. Ир гэд. Огт юу ч ярихгүй байсан хүүхд. Ир гэдэг аваа чи хамгийн хэцүү аваа байхгүй. Магадгүй тэр хүүхд хэлгүй бол ир аваа хэлж чадахгүй шүү дээ. Гэтэл ир багшаа ир гэд хэлж исэн. Тэгээд хичээл дууссан. Тэгэл дууссан чинь ингээд бүр ингээд яг нэг гэртээ тэр хүүхд ийм л байдаг бах та гэмээр бүр. Багшаа би таны туслах юм уу гэд. Би бүр ингээд хилд орчиж байгаа байх тааж гэж бодох шиг. Ягаад тэгэхээр тэр аав ээж надад айгу хэцүү юм ярьсан байхгүй юу? Энэ ер нь л хэцүү одоо энэ. Тэгээд за тэр сурлаа. Тэгэл би бүр байж ядж байгаа байхгүй юу? Одоо аав ээжийн эрэхт нь хэлэх гээл одоо олимпиас алтан медаль авсан юм шиг л хүн сууж штэ тий. Тэгээ орж ирсэн. Тэгсэн чинь шууд ээж аав нь одоо орж ирэнгүүт хүүхдүүд ингээд ширээн дээрээ суудаг байхгүй юу маань. За аав ээжүүд нь орж ирнэ. Хүүхдүүдээ бид нар нэг нэгээр нь шалгаж явуулдаг. Яг сурсан уу сураагүй юу гэдгийг. Бүх хүмүүс хойно ингээд жүжиг одоо тоглолт үзэж байгаа юм шиг ингээд хараа сууж гин. Тэгээд хүүхдүүд нэг нэгээрээ гарч шалгуул. Ингэж явдаг. Тэгээ манай академийн зарчим тэр нээлттэй байх хэрэгтэй, шудраг байх хэрэгтэй гэдэг. За тэгээд одоо за миний хүүхдүүд ингээд ээж аав нь орж ирэхэд таад ширээн дээр яг гой суун шүү. Ягаад тэгэхээр бүгдээрээ одоо сурагч болох гэж байгаа. Одоо нэгдүгээр ингээд орох гэж байгаа хүүхдүүд нь шүү дээ тэр. Тэгээд тэгсэн чинь заа гэл. Нөгөө нөхөр чинь бүр ингээд байж ядаалгаа байхгүй бүр ингээд ээж аав орж ирэнгүүт юм хэлэх гээл. Тэгэл ороод ирсэн чинь шууд ингээд огол хараагаал босч байгаа байхгүй. Ээжээ би сурцсан. Тэгэл ээж нь бүр ингээд шокнд ороод юус ингээд нулимсан ингээд бүр ингээд урсаад ингээд уйлж байгаа байхгүй. Хүүхдээ өөр орчинд ороод ярьж байгааг хараад ээж өөрөө шокнд орсон. Аав нь ч бас цог байсан. Тэгээд тэр хүүхд шалгуулад гарсан. Тэгэл ингээд шалгуулаад ингээд хэлэхэд би дахиад ирж болох юм уу? Би дахиад ирж болох юм уу гэл ээжээсээ манайх ч нэг өдрийн сургалт байна шүү дээ тийм. Тэг ингээд асуугаад тэгээд тэр хоёр одоо аав ээж хоёр надаас энэ багшаа юу болчих вэ? Тэгж асуусан байхгүй. Тэгээ би зөвхөн юу гэж бодсон гэхээр энэ ийм одоо яг надад хүүхдээ хаажуул тэгж ярьсан. Энэ ер нь баг хилгүүл гэсэн үг. Ер нь л хэцүү. Тэгээ ер нь ингээд өөрийгөө ингээд хаачна. Тэгээ хүүхдүүд ингээд тоглоё гэхээр ингээд цохиод авна. Ер нь л манай хүүхдээсээ хэцүү гэл ингээд. Тэгээд ахаар тэр нөхөр бүр дүрдээ итгэсэн байна шүү дээ. Тэгээ ингээд тийм сүүлд одоо төрсэн жоохон хинц хүүхдээ жоохон ирэх. Тэгээ бүр ингээд дүрдээ итгээд би угаасаа би ингээд дугурмааргүй байвал хинч намайг яаж чаддгүй гэд ингээд гүрийчдэг нөхөр байсан байгаа байхгүй юу. Гэтэл тэр хүүхдийг ерөөсөө л чи багшийн туслах шүү гэдэг тэрийг өгөхөдөл тэр хүүхдийн нүд ингээд асахыг одоо хүн үнэхээр одоо олж чадаагүй л байсан л та. Тэгээ би гаргаж явуулчаад тэр ээж бүр ингээд үнэхээр нөгөө хөдөөнөөс орон нутгаас зорж ирсэн хүн байсан учраас багшаа би ийм юм хийд юм а та манад ирээрээ эргээл бүр ингээд сэтгэл нь те ингээд хорготол байсан. Тийм тэгээ гарсных нар уйлж исэн байхгүй. Бүр одоо ингээд ярьсан чи яг миний нулимс ингээд хоолоо зангирч байна. Тэгээ тэгж хүүхдийн одоо юу гэдэг тэр нөгөө үнэхээр нэг юм бүх сургалтын төвд очивол одоо юу гэдэг нэг арга учраа олж ядаал аргаа барчаал нэгдүгээр ангид үнэхээр уншиж сураагүй хүүхдүүд бол олон ирдэг. Тэгээ яаж хийж байгаа л юу гэдэг суудал байхгүй байсан ч гэсэн одоо энэ нөхөр 2 дугаар ангид орно. Тэгэл дахиад нэг өөртөө итгэлгүй ширээнийхэн ард шигдсэн ангийнхнаас ичиж юмээс ийм болно да гэж бодохоор үнэхээр буцааж чаддаггүй. Тэгэл багш нь юу гэдэг манай багш нарт тэгтгэл бид нар ингээл бүгдээр яг л ижлэхэн зарчмаар л ажиллаж байгаа. Зүтгүүлэл үтсээл гэдэг.
Сэтгүүлэл үзье, хаана хүрэх нү багш нь одоо бид нар ингээд үзье, хитүүлээд хичээгэл үзье. Тэгэхгүй бол энэ нөхөр чи одоо цаашаага яах юм бэ? Тийм ээ. Хүүхдүүдэд та сургалт орж ийн. Энэ жилээс болоод ингээд бүр цогцсон юм байна. 1-р анги, 2-р анги, 5 төгсөл ингээд хавраас бүтэн хэрэгжээд бага ангийн хүүхдүүдэд орчих юм байна. Эцэг эхчүүдэд сургалт явуулъя гэсэн бодол төрж исэн үү? Одоо ингээд энэ бол ээж аавуудын анги, 1-р ангид орж байгаа хоцрогдолтой хүүхдүүдийн тэгвэл яах вэ? Эцэг эхчүүд хандах бах та. Нөгөө яг хүүхдийн хөгжлийн чиглэлээр судалгаа хийгээд одоо ном гаргасан учраас тэрнийг одоо номоор дамжуулаад хүмүүс мэддэг болсон байна л та. Тэгээд бид нар тэр болгон ном уншдаг хүн бас их ховор болжээ. Тэгээд та ирээд одоо энийгээ ярьж өгөөч, лекц орж өгөөч гэдэг саналуд бол нэлээ хэрдэг. Тэгээд ер нь аль болох цаг боломж маань гарвал очиж хэлж зөвлөгөө өгч одоо лекц сургалт орохыг хичээдэг. Яагаад гэхээр юу гэдэг миний үүрэг байхгүй юу? Би хүүхдүүдэд сурахаас гадна тэр хүүхдүүд сурахад асуудал бэрхшээл үүсээд байгаа тэр ээж аавуудын алдаад байгаа юмыг хэлээд өгчүүл магадгүй тэр асуудал бэрхшээл багасах байхгүй юу? Тийм учраас биднэрт багш нарт дэмтэй байгаа юм. Тийм болохоор ээж аавуудад сургалт лекц ер нь бол бас боломжоор нэлээ идэвхтэй ордог. Тийм. Тэгээ хамгийн гол нь тэр сургалт лекцэндээ хамрагдаад хэрэгжүүлэх чухал. Тийм. Болдог бол эргээ шалгахсан гэж би тоглодог байхгүй. Та эдийг өнөөдөр яг очиод гэрийн даалгавраа амжилтын даалгавар шүү гэж хэлж гин үгүй юу? Тэ? Хүүхдээ урам өгч гин үү? Миний хүү чадна тэгин одоо юу гэдэг тэр хүүхдийнхаа итгэлийг мохоодог. Тэ хүүхдийнхаа хажууд манай хүүхд ер нь нэг сахилахгүй дэ бүтэхгүй дэ гэж ин ярьдаг юм а болж гин үгүй юу гэ та эдийг болдог бол шалгахынсан гэд би тоглолтог юм. Ааха. За. Зарим эцэг эхчүүд хүүхдүүдэд цэцэрлэгт байхад нь зүгээр үсэг загаад өгсөн байдаг штэ. Хүүхдүүд өөрсдөө буруу үелээ сурцсан байдаг. Нөгөө их шиг өмнөр хойгор бүр хамаа аахгүй. Тэгээ сүүлд нь багш нь юу цэжжиг хэлэхээр буруу үелээд тахаа нөгөө буруу хичээд байдаг штэ. Энэ тохиолдлыг та хэр засчив? Ийм манай хүүхэд цэцэрлэгт байхдаа 3 настайд уншаад сурцсан гэл уншуулахаар өөстө бүр нэг балж өгдөг шиг яг том болсон өнөдөр бол асуудалгүй л байна. Яг нэг ингээд зөв бичиж сурж яхад хүндрэл учруулах уу? За манай 3 цагт 35 үсгээс сурах гэдэг нэг өдрийн сургалт байна шүү дээ. Тэгээ би тэгдэг байхгүй. 3 цагт 35 үсгээс сурах гэдэг хахад хэдэн өдрийн сургалт вэ гэдэг байхгүй. Хүмүүс 3 цагт гэдэг. Тэрийг ерөөсөй ойлгохгүй шүү дээ, тий. Тэгэхээр тэр сургалтанд маань хүүхдийн сургалт, хүүхдүүд үсгээс сурна. Араас нь аав ээжийн сургалт ордог. Шууд үргэлжлээд хүүхдүүд орж ирээд нөгөө үсгээс сураад дууслаа, сууж ийн, аав ээж гаднаас орж ирлээ, хамт сууна. За ингээд нөгөө тухайн сургалтанд маань VIP буюу одоо ингээд аав ээжүүдийн хүүхдүүдтэйгээ бүр бөөндөө суралцах гэдэг шүү дээ, тийм ээ. За орж ирлээ, жижигхэн шалгалт авна. За энэ үсэг үү, аваа юу гэж дэлгэцэн дээр хоёр одоо үсэг харуулаад асуухад ангиараа шалгалтанд ундаг. Ерөөсөө тэгээ би тоглодог байхгүй. Та хэдийн яг энэ нэг юм шалгалтанд унж байгаа хэсэг надад их сонирхолтой байд юм аа гэ би. Тэгээд цагаан толгой хэдэн үсэгтэй вэ гэхээр 35. Хэдэн аваатай вэ гэхээр мэддэг хүн байдаг. Тэгэд энэ аваа гэдэг маань өөрөө уншихад хэрэглэгдэж байгаа тэр зүйл байхгүй амнаас гарч байгаа нь хий. Бид нар бичихтэй үсгээр бичдэг. Одоо юу гэдэг энийг бид нар ингээд ээж аавуудаа бүр ингээд заадаг байхгүй. За энэ аваа байх нь энэ үсэг байх. За жишээ нь бид нар хээ үсэг гэж нэрлэж штэ. Хээ үсэг. Хээ үсэг гэж заагаад өгч. За мах гэдэг үг уншия. Ма хээ. Юу болж байна? Мах хээ. Хүүхд мах хээ л гэж хэлнэ штэ. Угаасаа тийг сонсогдож байгаа юм чинь. Ээж аав юу гэхээр мах болж штэ. Мах гэд өөрөө ингээд идэг. Тэгээ хүүхэд ингээд бодож байгаа байхгүй юу? Ма хээ л байна да гэд. Ингээд нөгөө унших нь гацчихж байгаа юм. Тэгэхээр одоо жишээ нь авианы дуудлага нь өөрөө тухайн авиа үгийн төгсгөлж яаж одоо дуудагдж байгаагаар авиаг заадаг мэргэжлийн одоо бид нар. Гэтэл ээж аауд яаж ин үсгээр нь заачдаг. За их гэдэг одоо хээ үсэг маань авианы дуудлага нь эр үгэнд эм үг нь гэж ордог. Мах гэдэг үгэнд мах нийлүүлээ мах мэ мэх болж гин үү? Болж гин. За тэгвэл авиа гэж ийм юм байдаг бах нэ гэд хэлж өгöd гаргахаар аав ээжүүд яста нэг жинхэнэ буруу замаар зааж ичтэй будаад хийж ичтэй гэдэг шиг те. За багшаа энэ их нарийн юм байд юм байна. Энэ аваа зүү гэдэг чинь те. Энэ ч өөрөө маш том шинжлэх ухаан биш те. Тэрнээс биш сайхан одоо юу гэдэг юм үсгийн календар тавьж байгаа л бэ гэд. За энэ бол буруу. Тэгснэ одооны хээ үсгийг чи их гэж дууддаг болсон юм гэлээ гэлөө. Тийм. Уг нь би тэгдэг энэ анх одоо энэ аваа зүү шинжлэх ухаан гэдэг юм үүсгэд л уг нь байсан юм а. Та идэл мартцсан байна.
Нөгөө явц дундаа сайхан холиод тий ингээд үсэг аваагаа холиод ингэсэн байх шүү. Энэ юм шүү гэд хилээд өгөхөр яг сурна л та. Тэгэхээр энэ одоо подкастыг тий үзэж харж байгаа одоо хүмүүс дотор хүүхдтэй вэ, дэ, хэ гэж зааж байгаа хүн байвал болохгүй шүү. Тий. За ер нь бол буруу сурсан хүүхдийг засах хамгийн хэцүү байдаг. Огт аваа үсгийнхаа талаар мэдлэггүй хүүхдэд заах нь илүү хялбар байдаг. Тэгэхээр үнэхээр одоо мэдгүй байгаа бол мэргэжлийн хүнд нь хандараа гэж зөвлөл. За баярлалаа танд. Тэгэхээр сонсогчдоо үзэгчтэй энэ удаагийн дугаарт Цэц Эрдэм академийн үүсгэн байгуулагч Бадам Сүрэнтэй ярилцлаа. За хэдийгээр ойр тойронд нь 6 наснууд 1-р ангид орж байгаа хүүхдүүд байхгүй байгаа ч гэсэн яг одоо энэ асуудалтай тулгарх гэж байгаа. Ирээдүйд тулгарх маш олон эцэг эхчүүд анханаас нь зөв мэдээлэл аваасай, зөв заагаасай гэж хүсэж байна. Тэгээд зөвхөн одоо уншиж сурах тухай биш. Ер нь их хэлээ төрүүлж үзэх хэрэгтэй юм уу? Гадны хэлийг хэдийд нь үзэх хэрэгтэй ингэс нэг юм маш том бүлэг сэдв байдаг. Үнийг ч гэсэн харьцангуй нэг талд нь гаргасан болов гэж бодож байна. Их ажлынхаа дундуур цаг заваа гаргаад ирсэн танд бас их баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Тэгээ бас нөгөө лекц сургалт орохоор юу гэдгийг бид нар нөгөө нэг цөөн тооны те нэг юу гэдгийг 50 60 100 ч юм уу тэр хавцаал хүмүүстэй ингээл хүргэдэг болвол бас энэ подкаст нэвтрүүлгээр дамжаад бид нар хязгааргүй олон хүнд яг сонирхож байгаа хүн болгон энийг сонсоод мэдээд авах нь хэрэгтэй. Тэгээд бас танаа одоо радиогоор дамжуулж эцэг эхчүүдтэй жаахан ч гэсэн мэдээлэл хүргэсэн бол одоо миний энд ирсний зорилго биелж ийн л гэсэн үг тийм ээ. Баярлалаа. Баярлалаа танд. Хөгтөнгөр радио хөтөж подкаст хөтлөгч аймаа сонсогч та бүхэнтэй хамт байлаа. Дараагийн дугаараар эргээд уулзъя. За радио хувилбараар сонсохыг хүсвэл Улаанбаатар хотод 8219 119 долгионоор үлээн аваарай.